Эг амглан гисүүнийг эндэрт урж байна. Улсын хурлын дарга ирхэн гүшүү дээ. Монгол Улсын засгийн газраас 2022 оны 4-р сарын 14-ний өдөр Улсын хурлд дүрэн мэдүүлсэн Аз Номхон далайн хил дамсан цаасгийн худалдаа хөнгөшлөх тухай ерөнхий хэл зэрэг соёрхон батлах тухай хуулийн төслийг Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 76-гийн 1-р заасны үндэслэн аюулгүй байдал гадаад болгын байнгын хороо 2022 оны 4-р сарын 25-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Хуулийн төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүн БНК амглан хэлцэрт нэгдэн орсноор Монгол Улсын хүлээх үүрэг төлөх татвар хураамжийн тухай болон худалдааны хэлцлийн зардлыг жилд 133 сая ам доллар хэмнэх боломжтой гэсэн судалгаа тооцооны талаар Улсын хурлын гишүүн энэ инкулд Дэлхийн худалдааны байгууллагын одоогийн нөхцөл байдал цаашдын чиг хандлагын талаар асуулт асууж хариулт авсан болно. Аз Номхон далайн хил дамсан цаасгийн худалдаа хөнгөшлөх тухай ерөнхий хил зэрэг соёхон батлах тухай хуулийн төслийг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж 70% саналаар соёрхон батлахын зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Аз Номхон далайн хил дамсан цаасгийн худалдаа хөнгөшлөх тухай хил зэрийг ерөнхий хил зэрэг соёхон батлах тухай хуулийн төслийг хэлцэх талаарх хэлцсэн талаарх аюулгүй байдал гадаад болгын байнгын орооны саналд өгнөлтийг хэлэлцсэн уг хуулийн төслийг баталчихыг тав хүнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.